N3-ын から A から B にかけて範囲 буюу ямар нэгэн юмны хүрээг хэлдэг. Хүрээг А-гаас Б хүртэлх хугацаа орчны хүрээ, тийм ээ? Хамрах хүрээг хэлдэг гэсэн. Хамрах хүрээ. Тодорхой бус ч гэсэн А-гаас Б хүртэл гэсэн утгаар, тийм ээ? はっきりしない. Тодорхой биш шүү за. А から B までのはっきりしない間に時間や場所に範囲を表す буюу 時間 гэдэг нь болохоор цаг тий 場所 буюу байрыг байрын орчны хүрээг хүрээнд хэрэглэдэг байх наа. За 名詞から 名詞にかけて. За point хэдүүл харъя, тийм ээ. 始まりと終わりがはっきりしてない хэрэг эхлэх болон дуусгах нь болохоор яг тодорхой биш те. Тодорхой биш. За жишээ нь 9時から12時にかけてクラスがあります. Буюу энэ яг тодорхой байгаа гэдэг. 9-өөс 12 хүртэл хичээлтэй гэж хэлэхийн тулд 9-өөс 12 цаг бүр яг цаг нь тодорхой байгааз энэ үед болохоор からまで гэж ашиглана гэсэн үг. Энэ үед болохоор яагаад гэвэл юм тодорхой байгаа учраас цаг нь яг тодорхой байгаа учраас 9 цагаас 12 цагийн хооронд хичээлтэй гэж хэлэх үед. За дараах нь 連続的なことに使う. 一回だけのことに使えない гэж байна шүү дээ. Ганцхан удаагийн зүйлд бол хэрэглэхгүй. Гэхдээ 連続的 буюу одоо үргэлжилсэн юм дээр бол хэлнэ гэж. Жишээ нь 6時から7時にかけて家に帰ります буюу 6 цагаас 7 цагийн хооронд гэртээ харина гэж бол хэлэхгүй байх юм байна. 一回だけのことには使えない. Ганцхан удаагийн зүйлд бол хэрэглэхгүй. Харин 6時から7時の間に家に帰ります гэж ашиглах нэ. 6-аас 7 цагийн хооронд бол харина гэж ингэж ашиглах нэ. За аль нэгэнд тий 6-аас 7 цагийн аль хооронд хэзээ ч байж магадгүй. 6 сарын 6 цаг 10 минутанд ч болно, 6 цаг 30 минутанд ч байж болно тий. Тэгэхээр からかけて гэдэг энийг болохоор энэ би 6-аас 7-гийн хооронд харина гэдэг монголоор л ингэж орчуулах юм байна. Тэгээд дээд лайн бол ашиглахгүй гэсэн. За хоёр дараагийг харъя. 始まり始まりを言う必要なければからを省略できる буюу 始まり буюу одоо эхлэх цаг нь эхлэх нь одоо хэлэх тийм шаардлага хэзээ эхлэх эхлэхийн талаар хэлэх шаардлагагүй байвал から-г ерөнхийдөө л хэлэхгүй байж болох юм байна. Жишээ нь энэ л та тийм ээ. За жишээ харъя. から хэлснийг харъя. これから週末にかけて忙しくなるだろう буюу одоо одооноос эхлээд 週末にかけて буюу үгүй 年末 буюу одоо тий шинэ одоо жилийн дуусгаар хүртэл 忙しくなるだろう гэхээр завгүй болно гэж чинь. Харин これから гэдгийг хэлэхгүйгээр ер нь л тий жилийн сүүл хүртэл 忙しくなる гэж хэлж болно гэсэн. За энэ бол амархан からまで гэдэгтэй ерөнхийдөө бол адилхан. За 東京から大阪にかけて雨が降った гэхээр Токиогоос тий Осака хүртэлх бүсэд бороо орсон гэд хаан и буюу хүрээ хамрах хүрээг хэлэх үед хэрэглэдэг байхгүй юу? Юм нь тодорхой тий яг юм тодорхой биш байх үед. Яг хаанаас хаа хүртэл Токиогийн яг хаанаас яг Осакагийн яг аль хотод нь гэж хэлэв аас тий ерөнхийдөө бол энэ хооронд тий энэ хүртэлх бүсэд нэг хамарсан энэ хүрээнд гэсэн бүдүүн баргаар хэлэх үед гэсэн. За 昨日の夜から今朝にかけてずっと雪が降っていた гэхээр өчигдөр оройноос өглөө хүртэл хэдэн одоо тий цас орж байсан. ずっと雨雪が降っていた гэхээр цас орж байсан гэсэн. За өчигдөр орой яг хэдэн цагаас юм мэдэхгүй тий өглөө бас яг одоо тий өглөө хүртэл гэхээр яг өглөө яг хэдэн цагт бас юм тодорхойгүй байгаа ш. Тийм болохоор бас からにかけて. За дараах нь 9月から10月にかけて気温が下がります буюу 9 сараас 10 сар хүртэлх хугацаанд температур буурдаг гэж. За, モンゴルから中心アジアにかけて草原が広がっているгэхээр Монголоос Төв Ази хүртэлх тэгээ газар нутгаар тал хээр газар үргэлжилдэг. 草原 гэдэг маань тал хээр газар хэлж байгаа. Тал 広がっている гэхээр үргэлжилдэг гэж орж.